Энэ их улсын газар шороогоо уул усаа гол мөрнөө энэ урмул ногоогоо хамгаалъя гэж байгаа байгаль дэлхийгээ хайрлан хамгаалъя гэж байгаа та бол тэгж байгаа хүн болгонтой санал нийлж байна. Нэг биш бүр хоёр гараа өргөө дэмжнэ. Энэ гурван зүйлийг анхаараач гэж хүсэж байна. Нэгдүгээр нь уун сан усны ихийг хамгаалахад анхаараач. Ягаад гэвэл одоо Монгол улс бол бас зөвхөн одоо өөрийнхөө биш хөрш орнуудын одоо гол том том голуудын ихэнх одоо Монгол улсад байдаг. Энэ галуут нуурын их, байгаль далайн их, инсэ мөрний их, энэ амуур мөрний их, далайн нуурын их бүгд энэ Монгол улсаас ихтэй. Тийм учраас энэ усны их санг хамгаалах асуудал дээр, ойн санг хамгаалах асуудал дээр энэ хөрш орнуудтайгаа хөрш орнуудын энэ шинжилгээ ухааны байгууллагуудтай, судалгааны байгууллагуудтай хамтарч ажиллахад бас нэг онцгой анхаарч эн дээрээ бас нэг тийм хамтын ажиллагааны шин горим дүрм тогтоогооч гэж хүсэж байгаа. Хоёр дахь нь энэ ойхэрийн төмөр хортон шавжтай тэмцэх тал дээр бас хамтарч ажиллаач. Энэ Сибирис орж ирсэн нэг улаан өтгөөч юм энэ Минжи хангай бол дуусах гэж байлаа шүү. Тийм учраас энийг устгахад бас нэг онцгой анхаарч энэ ойн хэрийн төмөр хортон шавжтай хамтран тэмцэх тал дээр бас нэг бодлого олсруулах хэрэгтэй. Хоёр дахь гол асуудал бол энэ уулуурхан олборлолтын асуудал дээр энэ ойн сам бүхий усны их бүхий газар уулуурхан олборлолт явуулдаг бүр таслан зогсоомор байна. Түүхийн одоо энэ соёлын өв хадгалагдсан тийм газрууд жишээлбэл одоо Ноён уул, Дөөрлөг нарс иймэрхүү газруудад ялангуяа одоо энэ уулуурхан ашиглалтын лицензийг олгодог асуудлыг бүр мөсөн зогсоох хэрэгтэй гэсэн ийм саналтай байна. Усны их усүрийг хамгаалах, усны нөөцийг бий болгох, усан сам бий болгох асуудал дээр нэлээд идэвхтэй сайн ажиллах хэрэгтэй байна маа. Эн дээр одоо яамны бодлого юу гэдэг юм ч юм. Энэ таашрын усан цахилгаан станцыг барьж яхад бол бас одоо энэ ирээн нуурыг ширгэх гэж энэ байгалийн одоо тогтолцоог алдагдуулах гэж ярьж ирсэн л та. Тэгээ одоо бол ширгэсэн юм бол байхгүй. Ирээн нуур улам том болсон, загастай болсон, усны шууд ирдэг болсон. Тэгээ Завхан гол ус татаад энэ гуйлынгийн тижилийн аж ахуй руу уул нэг сувг татсан байсан. Тэр нааша яваад одоо Дэлгэр сумын нутаг дэвсгэр дээр орж нэг том нуур болсон. Тэр уланд хилж байгаа. Тэгэхээр энэ гадагшаага урсгалгүй энэ голын усыг одоо наашин татаад байдрийн гүртэй, байдрийн голтой холбоод болж игэл бүр наашин татаад энэ дунд говрыг оруулаад ингээд дотоод урсгал чиглэл бий болох тал дээр нь анхаарах ийм цаг болоогүй юу? Тэгэхгүй бол одоо өмнө говийн чиглэлд ус байхгүй. Тэг өмнө говийг одоо хэрлэн голоос татнал гэдэг энэ усныхаа их усүрийг уулуурхайхан одоо хариуцлагатай уурхай хөгжүүлэх гэж байгаа бол гүний усыг ашиглаулдаг байх тал дээр онцгой анхаарах ийм шаардлага хэрэгцээ байгаа маа. Энэ тал дээр нэлээд сайн анхаараарай. Ялангуяа энэ урааныг олборлох асуудал бол байж болохгүй шүү. Энэ бол монголчууд одоохондоо уран олборлох тийм хэмжээндээ ч хүрээгүй. А мөн одоо тэрийг ашигладаг юм ч одоо манайхан тийм олигтой хөгжөөгүй. Тийм учраас энэ дээр онцгой анхаарах хэрэгтэй. За соёлын өвийг одоо ухаж төнхтөг энэ асуудлууд бий. Тийм учраас энэ дээр бол бас давхар одоо анхаарах ийм шаардлага хэрэгцээ байгаа шүү гэдгийг одоо хэлье. За баярлалаа. За гүшүүд үг хэлж дууслаа.